За, сайн бацхан манайхаа шинэ бичлэгтэй тавтай морилоо. За, шинэ гэж энэ бол бит хоёрын архивас гарч иж байгаа бичлэг гэдэг та нар маань мэдж байгаа тий. Тэгээ бит хоёр нь гэлс бөөндөө өмнө өнгөрсөн аяллаудынхаа бичлэгийг ингээс авах оролдоо явьж байгаа. Энэ удаад болохоор зэрэг бит хоёр Амстердам орсон байгаа. Уг зорилго нь бол Анталия, Туркийн Анталия орох зорилготойсан байхгүй тий. Яг энэ хүүхдийн сургуулийн амралт үеэр энэ Баернаас Мюнхнээс ч юм уу Мюнхний ойролцоо хотуудаас билет авахаар агүй үнэтэй гарч таарад тэгэхээр энэ мужаасаа гараад өөр газраас ч юм уу авахаар харьцангуй хямдхан байгаа зү учраас бит хоёр тэгээд өөр газраас нэсгэр шийдээд вагоноор Амстердам руу явчаа байдал маань байна. Тэгээд эндээс одоо шүн гараад орой 11 цагийн үед гарсан баха. Тэгээд вагондоо унтаж яваад өглөө эрт одоо Амстердамд буугаад тэгээд нэг өдөр чинь сайхан Амстердам үдчихий гэж хийцсэн юм байна. Бит хоёр ингээл буусан чинь шууд ингээл амар адтай ч гэх юм уу те ингээл тэр өдөр ингээд өдрийн билет авсан хоёр хүн бит хоёрын хуцанаас өмнө явахаар олчлаа. Хоёр билет авах гэж байгаа л энийг ингээд зүрхнүгүү авах уу гэдгсэн. Тэгээд бит хоёрч зүрхөө тэгээс ташгүй гэж бодлоо. Бас л хөөх хитэн цас хэмжиж байгаа. Амар гайхалгаар тийм баялаад ягаад гэвэл болохоор сонь шти тийм. Хоёрыг авсан байхлаа 32 болох байсан. Тэгсэн чи зүгээр билэлцэн гэхэд амар хүмүүс ихтэй явж байгаа гэх тийм. Ийм хүмүүс болохоор танд хүмүүс дандаа юм байх хэрэгтэй байхгүй юу? Тий. Тий. За, өмнө нь бол би нэг удаа Амстердам ороод үзсэн байсан. Номингоо Германд ирэхээс өмнө ганцаараа байхдаа. А тэрнээс хойш бол Номингоог ирснээс хойш яг Нидерланд руу бол ороогүй юм билэ. Тэгээ сайхан окноо Амстердам үзүүлнгээ бас энэ хавар дахиад нэг гоё авчиж гэж бодоод. А тэгээ бас бит хоёрын зорилго бол өгнө төлөв үзэх сонирхолтой байсан байхгүй юу? Юг төлөө Монголоор төлбөрийг тэгээд тэгсэн яг нөгөө 7 оноо хоцорсон байсан бүх нөгөө цэцэрлэгт хөрөлөнгүүд нь хаалгаа барьсан тэгээд яг хүүхдийн сургуулийн амралт тараал явж таашин цагаа нөгөө. Тэгтээ тэгээд дараа жил ч юм уу газар өөр үдүүцэх цаг гарах хаа гэж бодож байна. За, Номинго Instagram дээрээс нэх гой газрууд оллоо гэд бит хоёртөө ер нь бол Номингогийн хүслээр явсан юм байгаа. Энэ очиж үзмээр байна гэсэн газруудаар нь яваад тэгээд миний охин ч одоо том болсон болохоор зэрэг өөрийн хүслийг илэрхийлдэг болсон тий. Тиш явахгүй эсвэл ийшээ явна гэдэг ч юм уу. Тийм байсан. Тэгээд за энэ газар бол кофенд бол айгу амттай юм билэ. Тэгээд тогтчлт нь их хөөрхөн хүмүүс тагвих хэрж одоо энд одоо үйлчлүүлдэг шалтгаан нь бол би тогтчлт нь байна гэж бодсон. Тэгэл хүмүүс чи айгу инстаграмд одоо ингээл гой зурмур авахлах гад ирдэг штэ. Тийм болохоор алдартай болов уу болсон болов уу гэж би хувьда бодсон. Тэгээд бичлэг Яг за ингэ шүү дурын годомшуу ороход л нөгөө юм өнөртөж чинь. Ингиж өнөртөж тийм үү? Тий. Яг сонир өнөртөж чинь тий. Жохон ухш шиг. Ухш шиг. Тэ ингээл ерөөсөө чихэр шиг. Чихэр мөртлөө дотор юм канабис таахгүй. Мусик юм аа ингэж хараад байгаа юм биш. За, энд нэгэнт ирснийх мадам төсөөц буй нөгөө лааны тосон баримлаар алдартнуудыг хийсэн музей байдаг шүү дээ, тий. Тийш хойлоо ороод үзчихье тэгээд энэ сая гадаа харагдсан очр болвол онлайнаар билет авцсан. Тэгээд орох гээд очлоо зогсож байгаа юмсан бэлээ. Тэгээд бит хоёр болохоор зэрэг яг нэг касан дээрээс нь тухайн өдрөө аваад орсон. Тэр нь болохоор онлайнаар авахаас нэг 5 евро, 4 евроны илүүтэй байсан мөртлөө шууд ингээд өөр чагсаалаар ингээд орчих юм билээ. Тэгээд тэгэхээр багы бит хоёр шиг ингээд нэг өдөр мөдрөөр явж байгаа ч юм уу эсвэл яаралтай явж байгаа хүмүүс бол багы тэр лайнаар нь орсон зүгээр юм билээ шүү. За, энэ бол бас Мадонна гинэ. Гэтэ Мадонна шиг юу сарайтай биш юм байна. Аа. Чам дош ноч юм уу? А биш юм бэ, дээс тийм ээ, эндээс юм бэ. Аа, жоохон эс тэрэг харуулах юм уу? Амар famous хүмүүс л харна шүү дээ гараа дээрээ. Зургийг хаваад жоохон гоё санагтаад. Жоохон гоё санагтаа. Жоохон гоё санагтаагүй амар гоё санагтсан. So I will definitely recommend this. Шам жоохон жоохон ядраа дээ. Би бас ядарч шүү дээ. Би 7 цаг л унтсан шүү дээ. 7 цаг чангалттай биш үү? No. I need 16 hours. Чигш.
Миний хаар бол зүгээр түүхийн музей дотор байх хэвээр олторууд нь ингээд зүгээр ингийн метроны буудлын хажуугаар байж байгаа нь бол амар сонирхолтой санагдсан. Амстердамын одоо дундуур урсж байгаа Амстер гээд гол байгаа шүү дээ. Тэрэн дээр бол байнга ингээд ус онгоц ингээд явж идэг 15 минутын зайтайгаар. Тэгэд өдрийн билет авсан хүмүүс бол нөгөө түрүүний 15 еврооны билет дээрээ энэгээр ингээд өдөрт хэдэн чудад орчих боломжтой юм байлээ. Тэгэд нэг голын эргээс нөгөө голын эрэг рүү үсрээл нэг 7 8 минут орчим явж байгаа байхгүй. Тэгэл ерөөс нийтийн тээр нь л гэсэн үг юм билээ. Хүмүүс ингээд зогсоогоор явчдаг. А зарим нэг машинууд бол нэмэлт үн төлж ах шиг байсан. За тэгээд яагаад энэ гол дээр хүмүүс явж байгаа вэ гэхээр бас голынх нь нөгөө хэсэгт нь хотын сонирхолтой зүйлсүүд байгаа учраас тэгээд бид хоёр Deses Holland гэж зүйлийг одоо музей шиг бас тийм газрыг үзэх гэж явсан. Тэгээд та бүхний харж байгаа шлэн бид хоёр Амстел голын эрэг дээр 10 үлээ сууж байна. За энэ бол нөгөө Deses Holland гэдэг нэртэй газар. Тэгээ энэ яадаг вэ гэхээр яг Голланд идэгүү нисэж байгаа юм шиг бүх зүйлээ ингэж гоё юм харуулдаг тийм 10 минут 15 минут орчим байлоо тийм зүйл үзүүлдэг юм бэлээ. Тэгэл ус мус ингээл нүүр лөө цохиж мөгөөл нэлээн гоё. Ер нь бол санал болохоор юм бэлээ. Гоё юм байт юм байна. Дааш тоцох нь бичлэг гэж болохгүй болохоор зэрэг их гоё юм үзүүлж чадсан гэдэг. Тэгээд нис чадчих байгаа юм шиг нэр ингэсэн бүр бүх болохоор нэрэл энэ бүх юм аа. За тэг төлөвлөгөөсөр бол уг нь нэг юм олж идчихэд жоохон амарч аваад тэг амарна гэдэг нэг газар сууж мод кофе мофего уухыг хэлж байгаа шүү дээ. Тэгж авчаад уг нь цаашаа бит хоёр Brussels буюу Brussels орох ёстой байсан. Гисэн авч Бага хашилсан байсан. Оо бала бодом үү яа. Карма. Тусгуурсан мөр. За одоо юу ч үсэн ч гэсэн би одоо юу чи гэж үү гэж бодож байгаа гэж үү. Гэж мэгэ шувууны бодол модлыг уншаал бит хоёр ингээл нэг жоохон өөртөө гасатар болоод энэ амстал голын эрэг дээр бол жоохон суусан. Тэгээд ер нь бол ядарсан ингэж бас ер нь явлтгүй болцсон юм байлээ. Өөртөө одоо бас чадмаад ингээл тээ. Өмнө нь бол ганцхан ахтай бий бол чаддгүй байсан юм аа. Шүн нь ингээл унтж яваал маргааш нь хотоо утчихэл оройн нэг богоонд дахиад суугаал маргааш нь өөр хотод бууж муувал тэгж мэж авч чаддгүй байсан чинь болцөөл. За Голландаас бит хоёр тэгээд шууд цаашаа Бельги руу орох хэрэгтэй байсан. Тэгээд Бельгийн Brussels руу болвол Амстердамаас нэг 2 цаг орчим гал тэргээр явж исэн. Тэгээд бид хоёр оройно шууд буусан Airbnb дээр очоод хаач чараа өстө хөөрхөөрө таарсан. Бид хоёр ганц л онох юм чи ямар бат ингээд нэг тийм үнтэй бодол цахиалаг байхгүй. Тэгсэн бид хоёр оройцсон ч гэсэн хүлээж авсан. Айгу хөөрхөн таалагдсан шүү өндөр таазам бат те. Хөлөө бас орын цонхоор харагдал. Бас гоёгдчих магадгүй те. Захын орол нь бол ер нь жоох маялтай марк юм байна. Зүгээр дэлгүр ороход л амар Эхтээс нүртүүлсэн янз бүр татцсан хүмүүс явчихна. Бушуухан зүгээр дэлгүүрээс нэг жоох юм бол орох минь хүцаа. Гленимен, Брюссел. Өдөр нэлээ бүрхөө өдөр болох шинж таах шиг байна. Дисэмбэн бид нар централ авчих. За буудлаасаа бол бид хоёр 9 цагаар гарсан. Тэгээд бүх чимнаа юмнаа тагаал явж байгаа гэсэн үг шүү дээ. Буудлаасаа гарсан учраас тэгээд төв вокзал дээр өөртөө хачаа ингэж нөгөө цожилж үлдээгээд тэгээд цаашаа хотоо үзэх бид хоёр хэдэн цаг байсан. За бид хоёр бол одоо 4 цагийн хугацаа байгаа бид хоёр шүү дээ. Тэгээд энэ хугацаанд бас хөөрхөн идэм үзчихлээ гэсэн зорилготой байна. Би өнгөрсөн жилээс эхлээд Duolingo дээр би дааж Франц сураад байгаа хгүй. Тэгээд эдгээр нэг амар сүртэй ярьж мэрч чадахгүй аа ч гэсэн зүгээр энд энд ингээл Франц бичиг Франц хэл мэл дээр бичигдсэн юм арахаар зүг бас амар гоё. Тогтлол нэг сонин гоё байсан. Тэгээд энэ хавар бол бид хоёр л эдгэм иргүүлсээр аваад таарлаа.
Ямар санагдаж байна? Мэдхгүй. Би ягаад хүмүүс ингэж үздэг гэж бодож байна? Амир хүмүүс өөр хүмүүс амир их үздэг болохоор. За энэ бас нэг заавал үзэхтэй газруудын нэгэнд Illusion гэдэг нэг газар хилцсэн байсан. Тэгээ хүмүүс зурга авах гэж аягүй хэрдэм юм бэлээ. Instagram-ийн зурмураг. Тэгээд хүүхдтэй хамт явж байгаа хүмүүс тол аягүй зүгээр санагдсан. Надад бол явах тэгэл окей гэж бодоод өнгөрсөн. Тэгээд муу хитэн бэлээ. Мэдхгүй бай. Та нар хэлэхгүй. Ингүүтэйг олж байгаа байхгүй. Харж байна уу? Аа, зөө илэрсэн. Миний ойл үзье. Ягсан байна. Яаж вэ? Your head in the hole and starting the process with your two eyes and says, "Only one cross." Энэ доош онж байгаа харагдсан байх та. Айна зүгээр YouTube биш үү? Наа. Айна яг доош байгаа юм шиг харагдсан шагдж тий. Онж байгаа юм шиг. Толны ингээ цаан тавьчихсан гот одоо энэ шилвэл ийшээ сум заасан байж тол тавьсан гот ийш арчиж байгаа тий. Энэ дугуй ясна толны цаан харсан чинь дөрвөлжин байгаа тий. Маджик маджик. За чишээ байл. Аха. За одоо тэр нөгөө өнцгтөө ноцтой. Тийм үү? Тийм бэ. За яг тийж байгаа. Гурал болохоор л ирээ. Аа, ингэж авах гэсэн. Зүг зүг зүг. Аа, ингэ чам хараад байгаа юм шиг харагдчихэж шүү дээ. Найс. Бүрх юм бэлээ. Ингэж байгаа л ингээд. За, Брюссельийн төв талбай. Төв талбай тойрлоо. За Бэлэгт ирсэн юм чинь Бэлгийн вафл идэхгүйгээр явах юм бол алдс болнох гэж тод бит хоёр хамгийн өндөр оноотой үзүүлэлттэй байсан хотын төвдөөдөг нэг юм вафлын газар орсон. Энэ гайгүй юм байна. Дээд үрэн хавсан вафл яг гоё юм байна. Дагтсан багтаа. За тэгээ төлөвлөсөн 4 цагийн хугацаанд бол аваа хөрх хийд юм уу гэж бод хоёр онгоцныхоо буудлын руу явсан. Хотын төвөөс Брюссельийн онгоцны буудлын хүртэл бас аваа хөрхэн зайтай учраас нэг стрессэд явах үйл болох хурдан түргэн эртхэн очиж байж гээд хоёр шийдээд тэгээд галт тэрэгэн цугаа явсан багаа. Тэгээд энний дараачийн одоо орох бичлэгэн дээр бол бит хоёр Туркийн Анталияд хэрхэн оцсон тухай юу болсон тухай бол ярих байгаа. Тэгээ тэр бичлэгээрээ эргээд уулзлаа. Түр баяртай сонсогчдоо, үзэгчдээ. Нэрээ сонсогчдоо тий. Сонсогчдоо, үзэгчдээ. Бака.